Номон тэнгэрийн 10 дугаар сарын шинэ үг хэдэн үг билээ? 83 байснаа 73. 73. За, 73. 7 хоногт 10 дугаар сард чи бараг сайн хийсэн үү? Ямар шиг хийсэн? 7 хоногт 3 удаа ирж чадчихсан үү? 2 удаа билүү? Яаж 10 хийлээ? Сард бол 3 удаа золтой ирж ирсэн. За, тэгвэл 7 хоногт 3 удаа. Ирэхдээ хэдэн цагаар яаж ирсэн? Ирэхдээ нэг 12 цаг. 1 цаг уу, 2 цаг хийж ирсэн үү? 2 цаг л хийж. За, 7 хоногт 6 цагаар яг анхан шатны угаасаа жоохон суурьтай л даа. Гэхдээ яг энэ үгүүдийг харахад жоохон анхан шат юм шиг харагдаад. Яг бүр анхан шат гэхдээ бас эсэргүүцэх юм аа тий. За, одоо шалгая за. Тэгээд important гэнгүүт чухал. За. Terrible болонгуут аймшигтай. Тэгээд Terrible, terrible арай л өөрөөр хэлэх байх. За. Тэгээд practice болонгуут дадлага хийх. Practice гэж л хэлээд. Practice. За. Тэгээд luggage болонгуут luggage хэлэхгүй. Luggage. За, чи энэ бүх хүмүүнүүдийг тий буруу хэлээд байна уу? За, энэний жоохон гар. За, luggage. Luggage. Тэгээд энэ яагаад а-гаар хэлж байгаа вэ? Эхний үе болохоор юм болов. Битүү гээд нөгөө биеглэгчээр төгссөн. Лаг гээд. Нөгөө автобус гээ гэдэг лээ. Автобус, бас. Тий, тэрний яагаад а-гаар хэлж байгаа вэ? Гэвлэгчээр төгссөн байгаа байхгүй. Битүү үе. Ингээд давхар гэвлэгчээр. Тэгээ luggage болонгуут ачаа тээш. Үгүй, дахиад буруу хэлж байна. Luggage. За. Тэгээд push chair болонгуут юу? Тэрэг. Push гэдэг нь юу гэсэн юм? Түлхэх. За, болж. Тэгээд aisle болонгуут одоо хүчтэй хэлдэггүй юм билээ. Ийл. Уг нь бол айл биш ээ. Яаж ч ийл гэж хэлнэ шүү дээ. Айл гэхээр нөгөө цохих гэдэг юу гэдэг лээ? Heat гэдэг нэг үгээс харсан уу, санаж байна. Heat. Тэр чинь болохоор битүү болохоор и-гээр хэлээд байгаа шүү дээ. Heat гэж. Heat. Задгай бол за бишаарай. Тэгээ нөгөө битүү ийгээд одоо энд бид нар нэг ингэж харж байсан шүү дээ. Ийл гэдэг юм те. Энэний чи энэ үгийг мэдэх үү? Kite гээд. Kite цаасан шувуу. Тий, цаасан шувуу. Энэ задгай гэдэг нь болохоор энэ тэг ингээд ингэчвэл кит гээд кит гэж унших байхгүй. Энэтэй ар талдаа ээтэй болохоор задгай үе kite гэдэг байхгүй. Яг ар талынх нь гэглэгчийн ар талд эгшиглэл байвал юу болчихно. Тэгэхээр энэ ингээ ийл. Тий. Ийл өвчтэй. Тэгээд passenger болонгуут зорчигч. Pass гэж юу гэсэн үг вэ? Pass алгасах. Аа, тий. Ер нь өнгөрөх гэсэн бас утгатай шүү. Нөгөө бид нар бөмбөг тоглож байгаад нааш нь пасс гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тэр дамжуул. Тий, дамжуулах. Энэ дамжин өнгөрч байгаа хүн байхгүй passenger гэдэг чинь зорчиж байгаа, зорчигч гэдэг. Тэгээд за пасс энэ чиний буруу шүү дээ. За. Тэгээ kind болонгуут аа сайхан сэтгэлтэй. Чи энэнийг яагаад ай гэж уншиж байгаа вэ? Битүү. Хит. Аа тий. Уг нь бол kind гэж унших хэрэгтэй. Энэ дүрэм зөрчсөн байна л даа. Kind гэж. За. Kind тэгээ сайхан сэтгэлтэй өөр ямар нэгэн утга байгаа юм чинь. Kind. Тэгээ би энийг би өөр утгыг нь мэдэхгүй. Зүгээр зүгээр. Тэгээд custom болонгуут юу нэ? Custom тий. Одоо жинхэнэ нөгөө а-гаараа хэлж. Custom. Тий. Санадаггүй. За. Тэгээд out болонгуут гарах. Гарах. Тэгээд side болонгуут тал. Тэгээд port гэнгүүт боонт. Тэгээд through гэнгүүт одоо шууд тэгээ бас дээрээс нь ингээд дамжин ингээд дундуур нь гэх юм уу? За, шууд ч биш л дээ дундуур дамж. Тэр юмны дундуур дамжиж явах л гэсэн тий. Through. Тэгээ thief болонгуут хулгайч. За. Steal болонгуут хулгайлах. За. Тэгээд frame болонгуут хүрээ, stolen. А би энэ F-ийг жоохон дээш нь бичээр яваан да тий. Аха, тэгж байгаа харна. Тэгээ stolen болонгуут хулгайлагдсан. За, ёстой маш зөв хэллээ. За. Тэгээ pleased болонгуут одоо pleased сайхан сэтгэлтэй байсан уу? Үгүй. Үгүй, тэгээ нэг юм байсан юм аа. За яг дараа нь гарч ирсэн. Тасрахгүй юм бол. Гүү. Би нэг юм харсан юм аа. Тэгээд reward болонгуут шагнал. Тэгээ fence болонгуут reward гэж хэлээ. Reward. Тэгээд fence болонгуут сэргээ бас дээрээс ингээд хөлөндөө сэлэхтэй хүмүүс нэг гутал шиг байсан. За. Тэгээд surf болонгуут тийм давалгаан унадаг тийм спорт. Тэгээд along гэнгүүт одоо дагуу. За. А rubber болонгуут эрзэн. За. Тэгээд splash болонгуут салгих, snorkel гэнгүүт одоо ингээд усан дотор ингээд. Зүүгээд яваад амьсгалдаг. Амьсгалдаг тий. Аха, тийм. За. Баг шиг юм. Тэгээ cyber болонгуут digital тийм нэг компьютертэй холбогдсон тийм мэдээлэл. За, бараг л тэгж би цааш юм болохгүй. Cyber гэж кибернет гэдэг. За. Тэгээд lively болонгуут амьд. Одоо чи чинь нөгөө задгай болохоор жинхэнэ live гэж уншина, зөв байгаа байхгүй. Аа. Тэгээ lively, тэгээд амьд, careful гэнгүүт болгоомжтой. Old. Care гэж юу гэсэн үг вэ? Care гэдэг нь хамаатай, халамжлах. Тий, халамжлах. Care гэдэг за болж яг pool гэж юу гэсэн үг вэ? Pool. Хоёр элтэй гэдэг шүү дээ. Тий, pool. Pool. Pool чинь тавих. Авах. Гөө. F T pool. За, тэр хамаагүй тий. За. Тэгээд full үү? Full чинь дүүрэн. Тийм шүү дээ. Одоо тэр нэг анхаарал дүүрэн гэсэн утгатай жишээ бараг тэгж болно. Тэгээ old гэнгүүт бол хуучин. Тэгээ older болонгуут одоо илүү хуучин, oldest болонгуут хамгийн хуучин. За. Тэгээд dive болон шумбах, round чинь болгоо тойрог, тийм тойрох. Тэгээд grow чинь болонгуут өсөх, soft зөөлөн, arch нь болонгуут далайн заргаа. Тийм. Sea urchin гэж бичсэн мэт гэсэн тий. Тийм. За. Тийм, зараа л юм наа. Тэгээд spines болонгуут Яг зараа биш, зараа ч бас өөр өөр байгаа. За. Spines чинь болонгуут нуруу. Тэгээд net болонгуут net чинь тор. Тэгээд flat болонгуут хавтгай. Lifeguard нь аврагч. Интернет гэдэг байгаа шүү дээ. Аха. Тэр тор байгаа шүү дээ. Интернет чинь интер гэдэг чинь сүлжээ гэдэг байгаа шүү дээ. Сүлжээ гэдэг. Тий, сүлжээ. Интернет гэдэг чинь нет гэдэг чинь тор, интер гэхээр хооронд байхгүй. Интернет гэдэг энэ нөгөө интернет гэдэг чинь олон сүлжээ л гэсэн үг байхгүй юу? Ер нь бол. Сүлжээ. Тэрний нийт байгаа шүү. Аа, за. Олон тор ч гэсэн бол нөгөө баахан ингээ мэдээлэл явж шүү дээ. Тэрний салаа. Тэгээд lifeguard нь болонгуут аврагч. Тэгээ flat гэдэг нь юу гэсэн гэлээ? 48. Flat нь хавтгай. За. Тэгээд above нь болонгуут дээр байсан. За. Тэгээ way гэнгүүт болонгуут арга зам. За. Look out ингээ гадагшаа харах юм бол. За. Ирэх гэсэн утгатай юм байна. За. Away гэдэг чинь мэдэхгүй. Таны хараарай. Way гэдэг чинь юу лээ? Way уг нь арга зам. Тэгээд away гэнгүүт зам гэсэн өөр тийшээ энэ гэсэн утгаар л байна. Э болохоор эсрэг утгатай болдог. Аа, за. Go away гэхээр явах, өөр чи явах тий. Цааш явах. За. Тэгээд sorcerer гэнгүүт илбэчин шидтэн. За. Тэгээ apprentice гэнгүүт тэр чинь юу болно? Дагалдан За, болж байна. Тийм. Тэгээ country болонгуут country чинь тий хөдөө газар. За. Эсвэл улс орон. Болж байна. Тэгээ so болонгуут тиймээс ер нь За. үнэхээр гэдэг утгатай. Тэгээ together хамтдаа, arrive болонгуут ирэх. За, онгоцны буудал дээр наадах чинь заавал байдаг шүү. Чи онгоцоор явбал. Сая сэлэлцэн учраас айлддаг байна шүү дээ. Тэгээ near болонгуут ойролцоо, spring чинь болонгуут хавар. Тэгээ blossoms болонгуут дэлгэрэх, цэцэглэх. Тэгээ often болонгуут ихэвчлэн. За. Evening орой. Evening л гэдэг уншаад байдаг. Тийм. Evening. Тийм, тэгээ fireflies чинь болонгуут гэрэл цох. Heel, high, heel. Тэгээд энэ чинь болонгуут толгод. За. Тэгээ matter болонгуут асуудал. За. Different зүгээр тийм чухал юм. Үу. Different. Аа, дараад нь гарч. Soon удахгүй. Тэгээ fall унах. Тэгээ cry нь болонгуут уйлах гэж бодсон чинь нөгөө утганаас хашгирах юм билээ. Тий. Тэгээд take болонгуут хийх гэсэн чинь бас нөгөө утга нэг юу байсан юм аа. Хийх ч гэсэн үг биш л дээ. Жишээ нөгөө юу take авах. Тий, авах шүү дээ. Тийм, тэгээд дахин чи энийг ирэх байлоо юу? Бас дахин нэг утга байсан юм аа. Take exam шалгалт өгөх тэр бас байд. Нөгөө утгаар нь нэг цээжилж байгаа. Аа, тэр утга нь нөгөө гэхдээ утга ер нь биш бэ. Take гэдэг нь ер нь авах л гэсэн үг дээ. Аа. Тэгээ road нь болонгуут зам. За, ингээд дууссан уу? Аа. 10 сар. Ингээд 10 сар яах..